Good morning. Өглөөний мэнд. Бүгдээрээ сайхан амарсан уу? Бид хэд дөнгөж босоод бууж ирж байна. Беби сексикээ. За, бид хэд бүгдээрээ доошо бууж ирээд бэлгээ задлах гэж чинь беби хамгийн түрүүнд хүрсэн баг шүү дээ. Оо, харин тийм байна. Яасан гэж гадаа бүр өстө нэр аймар их цас орсон байна. Бараг 4 хуруу цас орсон юм шүү. 4 5 хуруу. Цав цагаан. Цастай Christmas энэ да, жинхэнэ утгаараа. Mommy. Хэн? Аа. Элэ ээж юу? Миний хүн харин бэлгээ зад. Би манайх ч анх удаа цастай Christmas болж байгаа юм шүү. Тэ? Би эсвэл мартсан байна уу? За, бүгдээр бэлгээ задлаа. За, тойроо зогсоорой, бэлгээ задлаа. Хэн төгсөө хэн Дашкагийнхаас өгсөн бэлэг. Нөгөө нэг юу номны дэлгүүрээс мөнгө өгсөн байсан шүү дээ. Тэгэхээр Болрын ээж ном захисан байсан. Ямар ном юм? Нэрийг хэлээ. What is it? Энэ болохоор зүгээр The Obstacle is the Way гэдэг нөгөө юуны Ryan Holiday ном байсан. Энэ яг юуны түрүүн дээр. Энэ болохоор Big Meditation гэдэг. Энэ Монголоос манай дүү нар манайд зориулж явуулсан бэлэг. Хэний бэлэг юм чи? Манай гэрт зориулж явуулсан бэлэг. Бүр манай ширэгийн одоо бүр мөрөөдөл нөхгүй ийм гоё нэг гэрт домогтой болох юмсан гээд. Оо, ямар гоё юм. Энэ чинь бүр шүрэн шүрэн таг магтай. Хааны энэ харалдаа энэ юм. Чи ээж рүү камер руу хараал та бүр. Ямар гоё юм бэ? А миний л энэ лөө дөрвөн хүчтэн байна. Дөрвөн Дөрвөн хүчтэнтэй. Монголчууд дөрвөн хүчтний бид иддэг юм да. Зэсэн. Манай ч одоо тэгээд За, Гардаа инкубатор жагаад дэлгэр дөрөв. Ээ юу юм? Бэлгэсэ шүү. Хангар. Ямар үнэтэй бэлэг вэ? Баярлалаа дүү нартаа. Аа, эдний дахиад нэг бэлэг. Юу вэ? Чамд юм байна уу? Эдний Christmas gift. Яа, ямар хөөрхөн сандал мандалтай юм бэ нараа өөрт нь таасан. Бас цохиж мохож байгаа юм шүү дээ доогоороо. Аа яа. Манай хатнаагийнх ийм гоё бэлэг өгсөн baby. Тийм ээ ээжийнх. Аа яа тийм. Ийм гоё эсхий гутал Ээдэнд өгсөн. Баярлалаа хатнаагийнхандаа. За, чи онгойлгоод өгч дүүдээ. За, энэ тавьчих дүүж ихээ. За. За. Мэргэжлийн. Мэргэжлийн бэлэг онгойлгож. Аа, ямар гоё. Яа, би энэ өөр эвдсэн. За. Бэбигийнх юм уу? Тийм. А, батарей их юм бэ? Энэ батарей ирээ. Энэ бэбигийнх. За, батарей ирээ. Уурга нь хаана? Уурга нь энэ дотор. Энэ за хоёр өө хэдэн ч уургатай юм. Манайч олон хүн зэрэг байх юм байна. Тав тав. Тийм бэ. Тийм ээ. Бүр 6 7 уурга. Уус өнгө өнгөөр байгаас хүмүүс өрсөлддөг. Тийм. Аа, дөрвөн уурга байна. Өө, энэ уурга муурга нав ямар гоё энэ араа. Ингээд дэлгэгдэж байдаг. Okay. Тэгээ батарей хийгээд ингэ. Тэг за мэ бэби ингээ юм. За. За, бэбигийн бэлэг. Энэ Ирмэнийх Ирмэний сүүлийн бэлэг. Ирмэнийг бэлэг. За. За, энэ дээр нь хэн бэ тий. Уншаарай. Гардаа загаахан асуугаар. This one. I like this one. Go for it. Yay! Мөнгө. Нэг өдрийн цалин гэж юм. Их за май. Хани энэ хэн төгсөө? Ээж хөө төгсөө Дашка хоёрынхоос бэби Эдэн хоёр өгсөн бэлэг. Бэби ясаар онгойлгож Хандраад өөр. Which one? Which one for you? Which one for baby? This one. Гоё хүүхдийг хараарай. Аа. За, эргээ харчих. Эд нэг эргээ харчих. Ингээ хичээлд явж тээ. Тий, ингээ хичээлд явж тээ.. Номхон намтаа цүнхээ үргээдээ гэдэг явдаг шүү дээ. Үүрээд байна, бариад байна. Аа, энэ бэби хүрнэ. Э бэби хари. Аа. Аа. Энэ Эдний сүүлийн бэлэг. Бэби, энэ чиний бэлэг, бэби. Бэлэг гэж мэдэж байна. Юу мэдэж байгаа юм аа. Юм бодлоо. Эний юм залаа энэ. Эднийх өөр. Аа, окей. За. А гарьдаа жаа шөр 100 100 гэсэн юм. За. Бэлэг гэр. За, бэбигийн бэлэг. Tutu, chocolate. Surprise egg. Бас ээж мэдээд байна шүү дээ ингээд. Агаатайгаа нийлээд Эдэн нь нөө 50 state угсарсан биш. Ямар гоё Эдэн нь. Тэгээд та дээрээс нь одоо юу Бэби. спортын бүх зураг үзэж болно. Ой бэби. Baby no. No baby. Thank you. Тийм үү? Тэгээ YouTube үзэж болно, Netflix үзэж болно гэнэ. Тэгэхээр Ямар гоё юм тэ ээжийнхөө. Merry Christmas. Бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. Энэ жил бид нар цастай Christmas угтаж байна. Хараа бүр ийм их цас орсон биз дээ. Бараг одоо 4 хуруу муруу цас юм шүү. Ямар ч 3 хур, бараг 4 хуруу яж магадгүй юм байна. За бид хэд өнөөдөр өглөө бүгдээрээ босоод гоё бүгдээрээ бэлгээ задлаад хүүхдүүдэд баярлуулаад одоо бид хэд Намжил ахынх руу явах гэж байна. Тэгээ Шири эт хоёр цасан сайн барьж чадахгүй юм чи аавыг машин барь гээд. Hi Heather. Merry Christmas. Тэгээ аавыг машин барь гэж бодоод ийж энэ хараа бүр аймар нойтон цас биш бүр ингээ гутлан дараа ингээ баригдаж шин. За цас орсон болохоор туршлагатай жолооч барь гэж бодоод юмыг аж мэдэхгүйгээд ааваар бариулж байна. Манай аав ирэхээр олон улсын жолооны үнэмлэхтэй бас Монголын үнэмлэхтэй тэгээ паспортаа давхар хавсраад явчихдаг. Ирэх болгондоо манай аав ерөнхийдөө ойр зургийн юмд бүгдээрэнд нь машинаа бариад явчихдаг. За бүгдээрээ машиндаа суугаад явж байна. Манай Эрмүүн даалгавар ихтэй гээд яваагүй. Та хэд очиод сайхан баярлчаад ирээ. Хүүн даалгавраа хийжээ гинэ. За ээж хоёр зулзага энд байна. Шири ар талд байна. Гадаа цастай. Гадаа цастай. Тэгэхдээ зам нь аав каньон руу дээр явчих. Аа. Тэгэхдээ юу төв зам руугаа орохоор аав зам нь хар байна те. Шалбаагтай. Нараа зам бол ийм гоё хар байна. Олон машин явдаг болохоор нойтон цастай. Ийшээ Федерал руу дөхөөд ирсэн чинь нэлээд манантай болоод ирж шүү нэрээ. Манай тийш ямар ч манан байхгүй байсан. Ээж мод нь ингээд гоё нов ногоон мөртлөө дээр нь ингээд цас нүцэж байгаа айгу гоё байгаа биз. За бид хэд явсаар байгаад аюу гоё зам хар байна. Тэгээ Намжил ахын гадаа ирчлээ. За ээж бэби хоёр тэнд та нэрээ үзэж тарж байна. Бэби харин нааш чааш яваад уначих гээд байгаа. За орцгооё бүгдээрээ. Бид хэд Намжил ахынд орж ирээд байж гин. Baby. Оо. Гэтэ ер нь Чи ягаадаа тоглож байгаа юм уу? Одоо манайхаа сүүл чанар манарыг хангасан. Миний өстө дорн сурж байгаа юм. Ямар гоё юм. За манай Намжил ах бол шууд гэртээ суши хийгээд биднийг дайрж байна. Дэлхийн тав ингээд сонин баг шүү. Тий. Дэлхийн тав ингээд сонин баг шүү. Аав ээж хоёр. Би та нар газар дээр нь ингээд хийж өгье. Энэ болохоор энэ таны ямар загас вэ? Могой загасны. Суши хийж байна. За энэ Сэржээ эх чи солонгос хоолууд бол ширээгээр дүүрэн гоё гоё амттай солонгос хоолууд байна. Яг тийм хатуу. Оо, махан. Тийм махан хатуу. Тэрнээс Тэр ажиллууртай л гэсэн үг л дээ. Тэгээ энэ их илүү амттай. За, өстө газар дээр нь л гоё шив шинэ суши идэж байна да. Тийм байна. Ямжлахаа энэ одоо яг ямар суши вэ? Salmon дээр нь тавьчихсан. Salmon. Тэгээд За. дотор нь болохоор cream cheese. Авокадо байгаа юу? Оо, ямар гоё юм бэ? Наа чи ёстой гоё амттай. Одоо ямар катер бэлэг вэ? Ямар нэр өгдөг юм бэ? Ямар гоё суши вэ? Тэгээ бүгд өөр тусдаа өөр өөр амттай шүү дээ. Энэ хоолтой. Энийг Энийг Сушиг бол нээрээ амттай гоё суши байна. Алдраа, энэ чиний легонууд юм уу? Оо, чи бүгдийг нь өөрөө барьсан юм уу? Алдраа, энэ чи бүгдийг нь өөрөө хийсэн мөн хин Төлгөөний хамт барилцсан уу? Намайг яхаараа нэг удаа Монгол байсан юм аа. Суугаа байсан. Ямар их лего вэ? Надад яа. За, Намжил ах манай Эргүүнэд ийм гоё ийл суши өгж явуулж байна. Үгүй сайн уу Дөлгөөнөө? Ийм нөхөрлийн дараа хүү байна. Айгүй адилхан Дөлгөөнөө Алдраа хоёр. Сая гэнэт орж ирс юу илээ гэдээ хоёр тийш. Адилхан. Намжил ахын эхнэр Сэржээ эгчтэйгээ өнөөдөр биечлэн танилцлаа. Бид нарт маш гоё амттай солонгос хоол хийж өгсөн баярлалаа Сэржээ эгчтэй. Би Намжил ахтай ичнэ танил харин Сэржээ эгчийг зүгээр мэдээл яваад идэв гэсэн өнөөдөр биечлэн танилцлаа. Баярлалаа. Баярлалаа. Та нар ч гэсэн ирсэнд баярлалаа. Баярлалаа. За, өнөөдөр Намжил ахындаа бид нар Merry Christmas-ыг олуулаа сайхан тэмдэглэлээ. Монголоос ирээд удаагүй байгаа Баттынхийнхаа гэр бүлтэй танилцлаа. Баттынх байна, Гэрлээ байна, ийм хөөрхөн Мишель гээд охинтой. Манай Сиэтл тавтай морил, манай Сиэтл бол сайхан цаг агаартай. Амьдрахад таатай. Морьтой сайхан чи. Намжил ах Сэржмаа Сэржигч хоёрт маш их баярлалаа. Бид сайхан хүлээж авсан. Хоол амттай байлаа. Ёстой гоё амттай хоол юм тий. Ёстой баярлалаа. За, одоо нэ Алдрагийн хэлдгээр ингээ өнөөдрийн влог өндөрлөө.